Оп, тэр байран дээр бас. Яа. За Леви яах вэ та, яа. Та please. Йоо. Оо би аа яа. 1 6-тай үл. Яа. Хэн оо би буруу гарч, би буруу гарч. Яа, гэхдээ яа айлын Урбано смокны ард. Яа, бараг л тэнцүү HP-тэй. зэрэг гээд байна да. 910. Гэхдээ яг бууны харьцаа бол манайх бол илүү байна. Яа, за Урбан айлыг бол хашраах байлгүй дээ, тий. Одоо нэг раунд авчвал ингээ болох гээд байна та. Леви та чинд байна, Урбан энд байна, Тично. Лобби дайрах дээр. Тично энд байна. Техно л юу лээ, Тично тий. Нэмдгүй аль нь гэсэн яг Техно л яа. Амар буудаж та. За харчлаа. Би бүр орч. Хоёул ингээд за ингээд унгаажээ. За үзэгчдээ 13 7. За ингээ 13 7-оор ингээд нэг дуусгачлаа. Байгууллаа. Өөрсдийнхөө map-нд өөртөө ингээ хожигдчихваа. Тоглолтоо. Даас хоёрыг эхлээд би хэлсэн. Map минь Монгол. За өнөөдөр тэгвэл өөр map тоглоод үзье гээд Nuke гаргаж ирсэн бол. Мөн адил. Яа, Монгол Дараагийн map Монголын пик гэсэн Ancient. Монголын пик үнэхээр гайхалтай тоглолт байлаа. Хоёр баг хоорондоо тоглоход манай залуучууд 13 5-аар буулгаж авсан. Үнэхээр гайхалтай. За одоо нэг map хожих юм бол За одоо ерөөд бол дахиад энэ map-ыг хожих юм бол ингээ ерөөд бол шууд зүгээр яах World Champions тий. Эргээд уулзацгаая. Энэхүү тэмцээнийг та бүхэнд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. CS:GO Skins.com сайт албан ёсны эрхийг нь олгож байгаа. Окей. Та бүхэн CS:GO дундуур зураас Skins.com сайтад ороод та гэсэн промо кодыг activate хийж манайхаас оруулсан байгаа. Би өчигдөр За үзэх боломжтой. За тэгээд дээрээс Roguelike үзсэн. Нэлээн хурдан дуусчихсан. Тэгээ 2 цаг хүчнийг 2 цагийн дотуур л дууссан дөө ерөнхийдөө. Нэ хурдан дууссан шин. Энэ ихтэй бүр 6 цаг арай л урт болсон шин. Grand final дээр. Үнэн новширсан, үнэн. Новширсан тийм нэг. Тэрхээс Thunder Case-ээс үнэн новширсан, үнэн удаан юм болсон шүү дээ. Та за харлаа. Энэ үнэн хэдэн раунд ч явлаа даа бараг. Counter Strike гэдэг. За энэ ялсан юм лээ. 3 7 хоногийн өмнө болохоор би бүр маш марчиж. За эхлэе. За дараагийнх нь яах вэ бараг ээ. Long ten Монгол зэ. 9 буюу одоо 9-ыг бол унагаах байлгүй дээ. За. Энэ бол шинэ утастай болж бичлэг хийж шүү за.